Есүс хүмүүст яаж сайн мэдээ ярьж өгдөг байсан талаар өмнөх 3 дугаараар бид үзээд байгаа бөгөөд Христэд итгэгчийн хувьд бид Есүстэй адил төрсөн хүмүүсийг гэрж олоод аврах үүрэгтэй билээ. Бидэнд эхэзнийг мэддэггүй найз нөхөд гэр бүлийнхэн бий. Харин бид бол хорт хавдрыг илгээдэг эмч шиг хүмүүс. Ертөнцийн эзний 10 хуулийг толмид ташиглан түүгээр уучлуулах хэрэгтэйг нь хүмүүст ойлгуулах тухай бид мөн ярьсан. Түүнчлэн хүмүүсийн аврагч руу ирэх үндслэл шалтгаан хэр чухал болох талаар бас үзээд байгаа билээ. Би нэг удаа Австралид гэм, хууль, цагаатгал, ариун байдал, шүүлт, мөнхийн зовлонгийн талаар номлол доо. Тэгээд нэг их олон хүнийг Христэд итгүүлчих нь байтугай. Харин ч уур амьсгалыг нилээд хурцтуулчихдаг байгаа. Тэгтэл цуглалтын дараа надад тэр ард нэг залуу хүү Христэд амьдралаа зориулъя гэж байна. Билэм? Хурсан улсын ард явж очтол 10 хэдтэй нэг хүү бүр асгартлан уйлаад Христийг амьдралдаа өрн гуйж чадахгүй байсан. Сайн мэдээний уран хугарлт гэгч өвчнөөр олон жил шансан би. Тэрний хараад бүр сэргээд л явчихдаг юм байна. Гэнтнийг Есүс рүү авчрах хүсэлтэн автаад өрдөнд би өөрийн ирэхгүй хүнийг төвөө болгосон сайн мэдээ ярьчихдаг байлаа. Ухаанда та Есүсгүйгээр жинхэнэ амар тайвныг олохгүй. Сэтгэлийн чинь хоосон орон зайг ганцхан тэрл нөхөж чадна гэсэн утгатай зүйл ярих юм л да. Ингээд Христтэй цовдлогдсныг гимш хэрэгтэй хэлнэ. Дараа нь гимтэн Есүстэй итгэснээ илэрхийлэхээр эндэрлүү ирэхтэн надад яамдаа Есүст амьдралаа өгөхийг хүсэж байгаа ч гэсэн энэ залуу дараа нь итгэлээсээ няцах магадлал тоо баримтаар бол 80% те шүү дээ. Энэ хүн үнэхээр итгэж байгаа болов уу гэж хардна. За тэгээд би хөөх амтнаар руу явж очин гестапийн цагдаа шиг сэрдэж та юу хүсэв гэхэд тэр итгэж болох гэсэн юм гэв. Үнэн сэтгэлээсээ юу гэхэд тийм ээ гин. Би дахиад үнэхээр үү гэхэд тийм ээ тэгжил бодож байна гин. Би тэгвэл би таны төлөө гуйж бай. Харин та чин сэтгэлээсээ хэлээрэй гэхэд тэр тэг яа тэг ийл. Би та энэ гуйлтыг миний араас эд чин сэтгэлээсээ хэлдэг юм шүү. Гэд би тэр хүнтэй хамт толгойг удаан ертөнцийн эзэн би гэмтэй хүн гэж хэлээд харахад нөгөөдөх маань ертөнцийн эзэн би гэмтэй хүн гэж байгаа үзэгдэнэ. Би өөх өрхи яагаад үнэг голосоо гимжсэн шинжгүй байна? Гимжсэн шинж ч алга да гэж бодогдсон. Би тэр хүмүүсийн үндэслэлийг харсансан бол 100% үннээсээ байсныг мэдэх байлаа. Тэд чин сэтгэлээсээ шийдвэрлэж Иесус гээд байгаа юм баяр хөөр өхнө үгүй юу гэдгийг мэдхийн тулд оролдоод үзэхээр үннээсээ хүсдэг байж л дээ. Уур хилэн айсуу гэж би хэлж өгөөгүй юм чинь тэд уур хилэнгээс тогтох гээд хөөхи тэр залуу гим гэж юувэ гэдгийг мэдэхгүй юм чинь буруугаа чин сэтгэлээсээ хүлээж гимжсэн юм алга байлаа. Шүүх өдөр зовлонгийн тухай хэлж өгдөг. Шүүх өдөр зовлонгийн тухай юу? Үгүй ээ. Үгүй. Ягаад? Нэрэ би ягаад тэр тухай ярьж өгдөггүй юм бол шүүх өдрийн тухай ярьдаг уу? Айлгамааргүй санагддаг болохоор шүүх өдөр лөө ордоггүй. Мөнхийн эзнээс эмээхээс цэцэн ухаан өгсөн. Шүүх өдрийг дуустдаг уу? Дуустдаггүй. Тамиг? Ястай үгүй. Амралын зар тарахта 10 хуулийг хэргэлдэг үү? 10 хуулийг үү? Ер нь ол үгүй дээ. Итгэлийнхээ тухай ярьж өгдөө 10 хуулийг ашигладаг уу? Оо, үгүй. 10 хуулийг бол хизээч ашиглаж байгаагүй байна. Ромийн 7:7 пүйл тэр хууль байгаагүй бол би өөрийнхөө гинтэй болохыг мэдэхгүй байсан гэсэн. Гин гэж юу юм бэ гэдгийг мэдэхгүй бол хүн яаж гэмшиг бдэ? Тэдний гимшил гэгчил би хөндлөн гимшил гэдэг юм. Хүнд худал хэлсэн, хүнээс сулгайсан болохоор л гимшиж байгаа болохоор. Харин Давид Батшебатай гим хийж 10 хуулийг 10 лонгон зөрчихдөө. Хүний ихнэрт шунаж, ихнэрийн хулгайлж, завхайрч, хуурч, хүн алж, эцгийнхээ үл хөндлөн ертөнцийн эзнийг доромжилчихоод. Би хүмүүсийн эсрэг гим хийчихлээ гэгүй. Харин би таны эсрэг гим хийчихлээ. Энэ хорн үйлсийг нүдэн дээр чинь хийчихлээ гэсэн. Эцэгтэй татж чангахад юусэ? Би ертөнцийн эзний эсрэг гим хийж яаж болох вэ гэсэн байдаг. Бас хэрмэл хүү. Би мөнхийн улсын эсрэг гим хийчихлээ гэсэн байдаг.
гимшиг пойл их сургаж байсан Библиэд эзний төрүүлсэн гимшил гимт амьдралаа хайхад хүргэдэг гэсэн. Гим нь юуны өмнө дээш чиглэлтэй гэдгийг ойлгохгүй бол хүн Библиёсоор гимшиггүй. Гимшил нь өнгөц туршилтын маягтай хөндлөн чиглэлтэй байх үгэд гай зовлон уруу таталт шахалт хавчлага ирэхэд сураг алдарна. Абсалом Бекус ирэл ингэж хэлжээ. Эртэнцэн эзний хуулийн хамгийн ноцтой занл хийллүүд хүмүүсийг Христ рүү хөдөлгөхөд гол байр суурь эзэлдэг би удаан хугацааны туршлагаараа олж мэдсэн. Алдагдсан гэдгээ ухаарч байж л тэд өршөөл гүн хашгирна. Аюулыг олж харж байж л зүхтнэ гэж. Энэ жишлийг уншиж байхад зарим хүн анзааралгүй өнгөрчихсөн байж магадгүй болохоор алдарт сайн мэдээдгүйч Ирлийн үгийг дахин сонсно. Христ рүү хөдөлсөн 150 мянган гаруй хүн нь түүний үгийг батлана. Тэрэр юг нэ удаан хугацааны туршлагаараа олж мэдсэн гэсэн. Тэр жинхэнэ шалгуур гэдэг нь үнэн. Ертөнцийн эзний хуулийн хамгийн ноцтой занл хийллүүд хүмүүсийг Христ рүү хөдөлгөхөд гол байр суурь эзэлдгийг би удаан хугацааны туршлагаараа олж мэдсэн. Алдагдсан гэдгээ ухаарч байж л тэд өршөөл гүн хашгирна. Аюулыг олж харж байж л зүхтэн. Маш зүв хэлж. Та өөрийгөө сайн хүн гэж үздэг үү? Аа, болохгүй. Гуй юм байсан л да. Гэхдээ тийм ээ. Та 10 хүлийг мэдхүү? Мэднэ. 10 хүлээс та хэдийн хэлж чадах уу? Аа, 10 гэн л байхаа. Тэгвэл нэрэлдэ. Энд тэнд нь оруулах уу зүгээр үү? Өө, тэр яах. Хүн буу ал. Буу завхаар. Буу хулгайл. Буу. Би яг зөв хэлэхгүй байж магадгүй. Хүний эсрэг худал юм ярих, худал мэдэгдэл хэд болчих вэ? 5-6. Сайн л байж тээ. Сайн мэдэхгүй нэ, эргэж харах хэрэгтэй болжээ. Дахиад юм асууй, Скотто, харин та худал хэлж байв уу? Байсаа. Худал ярьсан үнийг юу гэдэг вэ? Хүн гэх байх. Хариултын хүснэгтийн нэгдүгээрт мэдээж хүн гэдэг үг байна л та. Би худал ярьлэхэд та намайг ямар хүн гэх үү? Дандаа худлаа ярив лөө? Тийм, худлаа ярьдаг хүн байсан бол? Би мэдэхгүй юм аа. Худалч гэж би нэрлэхгүй. Тэгвэл хүн болгон худал хэлдэг юм чинь бүх хүнийг худалч гэх болчихно. Энд дэлхийд худалчд байдгүй? Би. Тэгвэл ямар үсийг худалч гэх үү? Худал хэлдэг хүмүүсийг худалч гэнэ гэхэд болно үү? Тийм дээ, тэгж нэрлэх нь зөв. Тэд заримдаа үннийг гойволдог. Скот, юм хулгайж байсан удаа танд би юу? Би. Бусдын юмыг хулгайлдаг хүнийг та ямар хүн гэх үү? Хулгайч. Эмэгтэй хүн рүү тачаатай харсан хүн завхаарсан буруутай болно гэж Иесус хэлсэн. Та тэгж байв уу? Би үргэлж л тэгдэг. За, тэгвэл таныг худал хэлдэг, хулгайлдаг, сэтгэлдээ завхаарахч гэж болох нь. Шүүлтийн өдөр та ертөнцийн эзэнтэй уулзах ёстой болно. Тийм ээ. Тэр өөрийнхөө хэлээр шүүлтийн өдөр таныг шүүлэх гэхэд та гимтэд тооцогдох уу? Эсвэл гимгүйд үү? Гимгүйд. Яагаад тэрвлээ? Хүний ам бүрдлэхээс бусад бүх зүйлийг эзэн уучилдаг. Хин тэгж хэлээ? Мэдхгүй өгөөч байж магадгүй. Гэхдээ тэр зөвхөн алуурчныг л уучлахгүй гэж би бодсон юм. Ер нь эцсийн шүүлтийн өдөр таны хувьд баяртай өдөр байх уу? Заадаа хэцүүтгэл байх та. Нэг юм хэлэн далангуй асууя. Үүнд санаа зовж байна уу? Хаяа бодоход эвгүй л дээ. Гэхдээ би ихэнхдээ өөр юмны тухай бодоод энэ тухай нэх боддоггүй. Бас нэг юм асууя. Хэрвээ эмч танд руу ирээд бид хүмүүсийн нүдний алимыг цуглуулан туршилт хийж байгаа юм. Таны нүдний алим бидний хэрэгцээнд бүр яг таарч байна. Тэгэхээр та өрөөснүүдэ баруун зүүн алимч байж болно. Бидэнд өгөхгүй юу? Нуусан илүүнийг нүдэ байгаа бол тэрийг ч навъя. Тэгэд бид ордонд нь нөгөө нүдтэй чинь яг адилхан харагдах шил нүд суулгаж өгнө. Гэхдээ мэдээж тэр нүд юм харахгүй тал хараагүй болно гэвэл. За. $100 шүү дээ. Өрөөснүүд. Шил нүд яг жинхэнэ юм шиг болохоор эвгүй харагдахгүй. Та зөвшөөрөх үү? $100 шүү дээ. Өрөөснүүд. Шилэн нүд яг жинхэнэ юм шиг болохоор эвгүй харагдахгүй. Та зөвшөөрөх үү? Аль нүдийн минь авахаас шалтгаална да. Ягаад гэвэл миний өрөөснүүд хараагүй. Зөвшөөрөхгүй. Хоёр нүдний чинь оронд $100,000 амлвал зөвшөөрөхгүй байсан. Нүд чинь танд их үнэтэй юм те? Тийм ээ. Тэгвэл нэг ийм яриа байна. Энэ юм над чухал. Бас танд чухал хэсгийг би асуух гээд байна л да. Хэрвээ хүмүүс нүд нь энэ дэлхийн бүх мөнгнөөс ч илүү үнэтэй юм бол
Энэ хоёр нүдийг цонх мэт ашиглан нэг тардаг амин сүнс нь бүрчилүү үнтэй байх биш үү? Тийм үү? Тийм шүү. Хүн гимүүдэд яаж уучлуулж болохыг та мэдэх үү? Юу гэж нэрлэхийг сонсч байсан. Дахин төрсөн Христэд итгэгч билүү үү? Тийм, та дахин төрсөн. Үгүй төрөөгүй. Яагаад? Өвгөн би католиксоор өсч хүмүүцсэн юм л да. Гэхдээ яваа явандаа түүнийг орхин орхисоор тэгээд нэг юм асууя Скотта. Та шүүх өдрөө ертөнцийн эзний өмнө зогслоо. Тэр таны гим бургийн нотлогоо болгон бүх гимийг чинь гаргаж тавилаа гэж бодъё л да. Өөрөөр хэлбэл тэр DVD-г буцаан эргүүлж байгаа юм шиг Скоттийн амьдралын мөч бүрийг харуулахдаа гим хийгээг үеийг хассан болохоор ар араасаа дараалсан гимүүд чинь харагдлаа. Ингээд тэр алхаа буулган Скотт шүүхэн шийдвэрээр та тамд орж таарах нэ гэлээ гэж бодъё. Тэгвэл та яг яах байсан бэ? Миний түүнд хэлэх юм бол таны зөвөө. Би энэнийг хүлээн зөвшөөрөх ёстой гэв. Өөр яач чадахгүй шүү дээ. Уг нь одоо амьд сэрүүн байгаа хүмүүсийн хувьд бол арай оройтойг байна тийм үү? Тийм шүү. Есүсээ загламаа дээр юу хийсдэг та ойлгодог уу? Тийм ээ. Миний таны бодлоо бүх нийт янаас орсон. 3 дахь өдрөө яалаа? Амилсан. Яаж дахин төрж болохоо мэдэх үү? Мэднэ. Яаж? ертөнцийн эзнийг хүлээж авах. Библиэд нэг гэмээ өрх гэдэг юм. Энэ та гэмтэй гэдгээ бас эзнийг доромжилж байснаа хүлээн зөвшөөрч зөвхөн Есүсээр зуучлуулан аврагдана гэдгийг ухамсарлах гэсэн үг. Аа. Сайн бодож үзмээр хэрэг байгаа биз? Тийм ээ. Бодож үзээрэй. Хүн үхээд дараа нь шүүгдэх замтай гэж Библиэд бичсэн. Цаг хугацааны тэр босгыг давмагцсан мөнхийн улс юм уу? Там гэсэн хоёр сонголт өгтөн. Та энэ тухай сайн бодох нь тун чухал юм аа. За бодож үзнэ. Цаг гаргасанд их баярлалаа. Зүгээрээ баярлалаа залуусаа. Нэг юм юм байна. Та над руу ирээд хой хийх гэвэл би юу гэлээ? Та энэ бол Гронинсэний өвчнийг эдгэх юм. Би энэ эмийг худалдаж явах мөнгө цуглуулах гэж байшингаа зарсан. Одоо чамд бэлгэлийг гэв. Би дотроо юу? Энэ эмийг авах гэж байшингаа зараад эмээ надад бэлгэлнэ гинэ? Хөөх, тэгвэл баярлалаа. Дараа уулзъя гэж хэлээд дотроо энэ хүнийг л биш ээ. Юмтай юм болов уу гэж бодох байх. Миний хизээч сонсч байгаагүй тэр өвчнийг эдгэх юм худалдаж явах мөнгө олохын тулд байшингаа зарсан гэж та надад хэлвэл би ийм л хариу үйлдэл үзүүлнэ. Харин ингэж хэлбэл арай өөр. Кирк, би чамд санаа зовж байна. Чи Гронинсэний өвчтэй болжээ. Би энэ дээр чинь энэ өвчний 10 илэрхий шинж байна. Чамд хагас сар хүрэхгүй хугацаа үлдэжээ гэвэл би юу? Одоо яана гэд би хаагаа үзэж шалгаж гарах бах. Тэгж тэгж өвчний шинж тэмдгүүд яах аргагүй байхыг хараад аргагүй итгэж одоо би яах вэ гинэ бах. Харин тэгэхэд та санаа зовлтгүй. Энэ бол Гронинсэний өвчнийг эдгэх юм. Би байшингаа зараад энэ эмийг чамд авсан. Чамд энийг зүгээр л бэлгэлж байна гээлээ. Ингэвэл би таныг янзын нөхөр гэж бодохгүй. Хачин хүнч гэж дүгнэхгүй. Харин баярлаа гэж хэлээд эмтээ болсонтой талархаад эмийг аваад хэрэглэнэ. Яагаад тэрвэлээ? Яагаад гэвэл би өвчин туссанаа ойлгосон болохоор эдгэх эмтээ болсонтой талархана. Харамсалтай нэгдсэн улсад бас барууны ертөнцид итгэгчд бид хүмүүст эхлээд өвчнийг ойлгуулахгүйгээр эдгэх юм номлож ирлээ. Ертөнцийн эзний хуулийг зөрчснээ эхлээд ойлгуулахгүйгээр бид хайр өршөөлийн мөдийг тунхлаж ирснээс Библийн бүс нутагт болон Өмнөд Калифорнид миний сайн мэдээ ярьж өхийг оролцсон бараг хүн бүр 6-7 удаа дахин төрчихөд байна. Та Христэд итгэдэг үү? Ихэснийг мэдхүү гэвэл тий тий би 6 настай 11-тэй 17 23 25 30 хэртээ одоо дахин төрсөн гэдэг. Тэр залуу Христэд итгэгч бишиг. Эзний нэрийг гутаагч, эх нэрээ араар нь тавьчих гэдгийг та мэдэж байгаа. Дахин төрсөн болохоор тэр аврагдчихсан гэж бодож байна. Юу болж байна? Тийм хүн эзний хайр өшөөлийг гэмт хүсэлтэд ашиглаж байна. Ийм хүмүүс Есүс Христийн цусыг улан дороо өлхөөн дэвсэлчихэж чадна. Тэд залиосыг үнэлдэггүй. Яагаад? Ягад гэвэл өвчнөө ойлгоогүй болохоор эмчлэх эмэнд баярлдаггүй. Энэ бол амьдрал. Төний өмнө бүгд хүчин мөхс. Өдөр бүр ялалт, ялагдл оршин. Түүнд бүх өнг оршин байдаг. Хүмүүний амьдрал цөхрлөөр дүүрэн. Түүнийг давх хүчийг олж авсан хүмүүсийн бодит түүхийг амьдралын өнг нэвтрүүлэг үзэгч та бүхэнд хүргэж байна. Та нэвтрүүлгээ Ням гаргийн 10 цаг 30 минутаас давталтыг Бям гаргийн 23 цагаас тус тус хүлээн авч үзнэ үү. Амьдралын өнг.
би бол бүхий хатганы шүтрхэн байна. Харин би бол бүхий хатганы нисдэг хүн байна. Харанхуйч гэр дээрээ. Найзуудаа мөрөөдөлтөө нисдэгээ. Хүүхдүүдээ мөнхийн хатгаа нэвтрүүлэг та нартай шинэ дугаарудаа хүргэж байна. Нэвтрүүлгээ даваагаас баасан гарагийн 17:30 минутаас харин давталтыг 17 цагаас хүлээн авч үзээрэй. Мөрөөдөлтөө нисдэгээ найзуудаа би нисэх дуртай. Библийн дагуух сайн мэдээ үргэлж бардамд хууль, дарууд хайр өршөөл болдог. Бардам өөрийнхөө сайнд итгэсэн их цантаа гэмтнүүдэд Есүс сайн мэдээ, ертөнцийн эзний хайр өршөөл загалмайн тухай ярьж өгсөн удаа огт байхгүй. Үгүй ээ. Тэрбэр сайн мэдээгээр хатуу сэтгэлийг хагалж, шархалсан сэтгэлийг эдгэж байсан. Яагаад? Есүс эцэгтэй таашагдах зүйлсийг үргэлж хийдэг байсан болохоор. Тэгвэл мөнхийн эцэг бардмыг эсэргүүцэж дарууд хайр өршөөлөө үзүүлдэг. Алдагдсан хүмүүст нөлөөлж чадъя гэвэл Есүсийн хийснийг хийх хэрэгтэй. Зух 18:18-аас харахад юудэчүүдийн нэг баян залуу ахлагч Есүс рүү хурж ирээд сөхөрч, сайн багшаа, би мөнхийн амийг хэрхэн олох вэ гэж асуухад Есүс юу гэлээ? Та бидэнд лав хүнтэй тэгж Есүстэй адилхан харьц гэж зааж өгөхгүй дээ. Есүс тэр хүн загалмайн тухай ярьж өгөөгүй. Ертөнцийн эзний хайр өршөөлийн тухайж яриагүй. Хэлэхэд тэр ахлагч хар багаасаа би тэр хуулийг дагдаг байсан гэж хариулахад Есүс чамд нэг юм өгүүлэгдэж байна гэжээ. Тэгэд энэ хүнийг ертөнцийн эзнээс өөр ямар ч ёмийг шүтэж болохгүй гэсэн эхний хуулийн мөн чанарлуу хандуулж мөнгийг шүтэнэ болгочиход байгааг нь ертөнцийн эзэн мөнгө хоёр зэрэг зэргүүлжлэх аргагүй гэдгийг харуулжээ. Бас нэг бардамд хууль ярьжээ. Дарууд хайр өршөөлийн тухай ярьж өгснэйг жишээлхэд Никодимын түүхээс харж болох юм а. Никодим Есүс рүү шөн явж ирэхэд Есүс сайн мэдээ хайр өршөөлийн тухай ярьж өгсөн тухай Иогны 3 дугаар бүлэгт өгүүлдэг. Яагаад? Никодим бол түүний хуулийг нэгт шүфт судалсан хүн байж Израильчуудын удирдагч багш болохоор түүний хуйланд нэвтрхий байсан ч тодорхой шүү дээ. Гэхдээ тэр даруй хүн байжээ. Би энийг яаж мэдв? Яг уу энэ хүн Есүс ертөнцийн эзний хүү мөний хүлен зөвшөрсөн Ивдэн удирдагч байсан. Ертөнцийн эзэн хамт бишл бол хинч ийм гайхамшгуудыг бүтээж чадахгүй тул таныг түүнес ирсэн гэдгийг бид мэднэ гэж тэр хэлсэн юм. Тиймээс Есүс Никодимд хайр өршөөл өгсөн. Бардамд хуйл дарууд хайр өршөөл. Бас Натанал хэмээх ертөнцийн эзнийг дээдлэн хүнддэг хуйлаар хүмүүдсэн мөн Библиэд хэлсэнчлэн залмих гэдгийг огт мэддэггүй цэгц шударга хүнд Есүс мөн сайн мэдээ ярьж өгсөн байдаг. Үйл явдал номонд Пентекост баяраар Петр мөнхийн эзнийг үнэнчээр дээдлдэг юудэчүүдэд сургаал заажээ. Тэд насан турш түүний хуйлаар хүмүүцсэн. Энэ хуйлаар идэж ууж унтдаг болс байла. Петр тэдэнд хуйл заагаагүй. Гэминч ойлгуулах шаардлага байгаагүй. Тэд тэрдээ тэргүй ойлгож байсан. Харин тэдний өр төлөөсөө Христ өмнөөс нь төлсөн гэсэн аврагчийн талаарх сайн мэдээг ярьж өгсөн юм. Тэгэд юу боллоо? Тэнд байсан хүмүүсийн сэтгэл догдлон нөгөө бид одоо яах вэ гэж асуусан гэж Библиэд гардаг. Тэр хүмүүсийг Христэд итгэх итгэл рүү хөтлсөн багш нь яа харахгүй хуйл байжээ. 1-р Тимот 1:8-10-т үнэн зөвөрн заавал тэр хуйл маргашгүй сайн болохыг бүх хүн мэднэ гэсэн. Түүний хуйлыг яаж заавал үнэн зөв болох вэ? Энэ хуйл гэмгүй хүмүүст биш, гэмтнүүдэд зариулагдсан гэж дараагийн ишлэлд нь би гэмтнүүдэд ижил хүйстэн захаарчдад ч та ижил хүйстэн Христ рүү авчирмаар байвал амьдралынх нь хим маягийн талаар битгий маргалд. Ягад гэвэл түүний хувьд ижил хүйснүүд ч зориулагдсан тогтоогдсон гэж Библи хэлдэг. Амьдралынхаа хим маягаас үл хамааран тамд орохор байгааг нь хэлж өг. Асуу. Таныг Тревис гэдэг үү? Дормжилж байна уу? Трэвис гэдэг юм шиг харагдаад байна уу? Блэк, миний нэр Блэк. Ягад би Тревис гэдэг утчих уу? Хүн мэдээ. За цаашаа. За Блэк, таныг 10 хуйлаар шалгаж үзье. Та худал хийж байна уу? Тийм ээ. Тэгвэл ямар хүн гэсэн үг вэ? Бүр тодорхойлбол ямар хүн гэдэг үү? Худалч. Гэмтээ та юм уулгаж үзсэн үү? Үгүй ээ. Итгэхгүй. Та өөрийгөө худалч гэв үү? Өө, мундаг биш үү? Баяллаа.
Жаахан ч гэсэн юм болгож байсан уу? Ний нүгүү хийлээ. Манай аав яаж халаасны мөнгө овоо гэдэг байсан. Шаарлаг байгаагүй. Энэ насандаа жаахан ч гэсэн юм болгож үзье гэж болгалах хэрэг огт байгаагүй. Таны харуулга. Баярлаа. Түнийг тачаадаа харуул сэтгэлдээ завхаарсан хэрэг гэж хэлсэн. Та тэгж байсан уу? Энэ харин тийм шүү. За за. Дөрөвд хасуулт. Эзний нэрийг хэрэггүй дуудаж байсан уу? Тийм ээ, та тэгж байлаа. Дургүйслийн илэрхийлэхтэй урсгадаг Есүсгээр ихэлсэн дөрвөн үсгтэй хараалын үгийн оронд танд амь насаа яасан ертөнцийн эзний нэрийг хэрэглэж тэр ариун нэрийг хараалын үгийн хэмжээнд авчирч доош хийхийг түүнийг доромжлох гэдгийг та мэдхүү. Тийм ээ. Нэрийн дэмий дүрдэгч хуулийн өмнө зүгээр өнгөрөхгүй гэж Библиэд хэлдэг. Тэгэхээр таныг Есүсийн хэлж өгсөн хэмжүүрээр харвал сэтгэлдээ шалгалсан, худалч гэдгээ та бас өөрөө хүлээн зөвшөөрсөн, бас ертөнцийн эзний нэрийг доромжилдог гэсэн. Хэрэв та шүүх өдөр тэр таныг 10 хуулийн дагуу шүүглээ гэмтээгийг түү гэмгүй юу? Маш баярлалаа. Би буруутай тооцогдно. Еврейчүүдийг Христ руу авчирыг гэвэл хуулийн чанд хатууг мэдрүүлээрэй. Та сайн хүн тооцогдтол уу? Ерөнхийдөө тийм ээ. Ер нь бол сайн хүн. Худал хэлж үзсэн үү? Үзлгүй яах вэ? Хулгаж байв уу? Мэдээж. Эзний нэрийг дэмий дуудсан уу? Ярангүй бүгд тийм байхаа. Шун үзч харвал сэтгэлдээ шалгалж байгаа нь тэрэ гэж Есүс хэлсэн. Та тэгж байсан уу? Мэдээж. Таны нэр хинглэ? Мути. Мути, та худал хэлдэг, хулгайлдаг, нэрийн доромжилдог, сэтгэлдээ завхаарч гэдгээ зөвшөөрлөө. Зөв хэллээ. Тэгвэл та шүүлтийн өдөр яах вэ? Гин буруутай болох. Өршөөгөрөө, би тийм байлаа гэхэд намайг шүүхэн түүний л хэрэг. Бусдад патгүй. Тэр бидний 10 хуулиар шүүн гэж Библиэд байдаг. Гэтэл та ямар ч байсан дөрвийн зөрчиччих. Бид дөрвийн л ярьсан, цаана 6 байгаа. Тэгэхээр та буруутхан. Та мөнхийн зовлон жаргалын аль нэр рүү явах вэ? Мэдгүй. Зоос аль талаараа шунж магадгүй. Библиэд худалч хүн түүний хаан тусад орохгүй. Хулгайч, завхай, ханий итгэл өвдөгч түүнийг доромжлогч ч орохгүй гэсэн. Тэгвэлч танд орох юм л дээ. Тэгвэл санаа зовж байна уу? Бараг үгүй. Та амьд ямаргүй юм уу? Амьдрал хайртай салмааргүй байгаа биз? Өглөө болгон би сэрээд орносоо босч чадаж байгаадаа ертөнцийн эзэн талархдаг. Яагаад гэхээр сэрээд чаддаг чинь одоо орносоо өөрөө босоод явж чаддгийг олон хүнийг би мэднэ. Тийм болохоор би өглөө сэрээд түүн талархч чаад босдог. Тэр яасан болохоор та танд орохгүй гэж болохоор боллоо? Мэдхүү. Мэдгүй. Хүүгэн илгээж онгон бүсгүйгээс төрүүлсэн. Хүүний хүн төрлөختний гимиг өөртөө үрч загламай дээр нас бархаар ирджээ. Иесус цавдлагдхдоо таныч миний ч шийтгэлийг үрсэн. Бүх хүний гим түүнд тохиогдсон учраас шүүх өдөр бид гим буруугүй гэгдэж болохоор болсон юм. Иесус төлөөсөө төлсөн болохоор ертөнцийн эзэн биднийг уучлаж бид шүүх танхимаас чөлөөтэй гарч болохоор болсон. Таны төлөө түүний хийсэн юм энэ. Та гимшиж өөрөөр хэлбэл гимүүдэ хүлэн зөвшөөрч орхин Иесусийг түшиг тулгуураа болговол тэр таны хийсэн гим болгоныг уучлаж мөн хамиг өгнө. Энэ сайн мэдээ биш гэж үү? Яа, тийм багш. Зарим хүнд бол та дээгүр өнгөрөх баяр тэмдэглэж байсан уу? Энэ баяраар яадаг вүлээ? Юу тэмдэглэдгийг та тавчхан хэлэхгүй юу? Израильчууд Египтээс гарсны бид энэ баяраар тэмдэглэдэг. Өчтөр дээгүр өнгөрөөг холдуулахын тулд тэд яалаа? Тотон дээрээ цус төрөсөн. Хурганы цус үлээ? Тийм ээ. Есүс ч бас ертөнцийн эзний хург байсан. Үхлийг танаас тойрогд өнгөрөхийн тулд цус нь урсан. Тэр бол ертөнцийн эзний өгсөн төгс гэмгүй хург байсан. Дуулал 22 Исая 53-т зөвнсөн еврейчүүдийн хүлээж байсан тэр аврагч бол Есүс юм. Тийм ээ, би өөрөө ч еврей хүн. Аха. Саяны ярьсан зүйлүүдийн талаар мөнхийн эзнээс гуйгараа. Мөнх аврагдахаас илүү чухал юм гэж байхгүй болохоор авралынхаа тухай бодож ухамсарч нь юу гэж явнаарэ. Ярилцсан дэх баярлаа. Зүгээрээ зүгээр. Ялалаа ирэх мэ. Лалын шишинтэнг Христ руу авчирмаар байвал бас л хуулийн хатуу шүлтүүрийг ойлгуул. Яагаад? Түүний хууль гэмийг ойлгуулж хүний Христ руу авчирч хүмүүжүүлэгчийн үүрэг гүйцэтгэдэг болохоор. Хүүхдүүд Христэд итгүүлмээр байвал ертөнцийн эзэн клубын гишүүн болгож, Есүс MTV-гээс илүү янзтай гэдэгт итгүүлэх шаардлагагүй. Хүүхдүүд 10 хуулиар шалгаатал бол хуулийн зөрчиж явахтаа ертөнцийн эзнийг уурлуулсан гэдгийг л ойлгоол. Тэд гимээ ухаарангуудаа Христ ягаад өөрсдийнхөө төлөө нас барсныг ойлгож, түүнээс салахгүйгээр зуурч явна. Завхаарахч байгаад баригдсан хүүхнийг бодоод үзтээ. Тэр хүүхэн 10 хуулийн 7 дахьын зөрчиж, хууль амийн нэхэж байлаа. Хүмүүс хуулийн дагуу түүнийг үхтлэн чулуугаар шидэх гэж байсан. Тэр эмэгтэй мултрах ганц гарц бол ертөнцийн эзний хүүгийн хөлд унаж, хайрлан инэрхийг гуйх байлаа. Үүнчлэн хуулийн үүрэг бол буруутгах. Гэхдээ гэмт хүмүүсийг яллаад яваад байж болохгүй штэ гэж үү? Тэд угаасаа яллагдчихсан. Йогны 3:18-д итгээгүй хүн аль хэдийн яллагджээ гэсэн байдаг.
Түүний хууль бидний үнэн байдлыг илчилдэг юм аа. Эмэгтэйчүүд ээ, та нарт ийм юм тохиолдсон байх. Өглөө сэрэхэд хоолны ширээ чинь тоос ширээ болчихсон байлаа. Хамаг тоосыг нарчаад цэв цэвэрхэн болголоо. Тэгээд хөшгөө нээж өглөөний нарны гэрлийг өрөөндөө оруулла. Тэгээд дахиад ширээлүү харахад юу болов? Тоос. Агарч юу харагдах вэ? Тоос. Гэрэл тоос бий болгочих уу? Үгүй ээ. Тоос уугаг зүгээр л илчлэн харуулсан. Хүн шиг та цаг гарган ариунаас ариун газрын хөшгийг нээ. Ертөнцийн эзний гэрлийг гемтэй хүний сэтгэлд тусгах юм бол хүн өөрийнхөө үнэн байдлыг олж харна. Жон Уэсли нэгэн авралын зар тараагч залууд 90% нь хууль 10% нь хайр өршөөл ярьж өг гэсэн байдаг. Хууль 90, хайр өршөөл 10% аа. Чангадахгүй юу? 50-50 байвал гэж үү? Ингэж бодъё л да. Би эмч, та өвчтөн. Та аминд хүрэх өвчин тусчээ. Надад идгэх юм байна. Тэгвэл эмч би энэ тухай танд яаж дуулахгүй магадгүй. За та ийшээ суу. Чухал юм байна. Та ами алдах хүнд өвчнөтэй болсон байна. Гэж эхлээд хэлэх байх. Дагжин чичирч эхлэхийг чинь хараад сайн байна. Нөхцөл байдал хэр ноцтой байгааг ойлгож байна гэж бодно. Ерөнхийдөө зураг үзүүлж бие махбодын орчин хор яаж нэвчэж байгааг харуулна. Өвчний талаар бүхэл бүтэн 10 минут ярьж өгнө. 10 минут. Харин эмчилгээний тухай би хэр удаан ярих вэ? Ердөө удаан биш ээ. Таныг чичирэн сууж байхад би үгүн ч идгэх юм байгаа шүү гэвэл та. Маш өгөөч. Юу гэвэл та тэр аимшигт өвчний тухай аймаар үр дагаврын мэдснээр эмчилгээний үнцнийг ухаарч байна гэсэн үг. Дөрвөн настай жаал хүү усан дорох гэдэг үгэнд хэр дуртай байдаг вэ? Хүмүүс зүв байх гэдэг үгэнд тийм хэмжээнд л дуралдаг. Энэ юу гэсэн үг вэ? Есүс зүв байхын хүслэн болсон хүн ивэлтэй гэсэн. Та зүв байхын хүслэн болсон Христэд итгэдэггүй хүн хэр болныг мэдв үү? Ертөнцийн эзнийг хайдаг хүн алга, хүмүүс харанхуйд дурлан гэрэл гээгэг үзэж чаддгүй. Үйл хэрэг нь илчлэгдэхгүй гэхээс айж гэрэлд гарч ирдгүү гэж Библи хэлдэг. Тэд зөвхөн гим нүгэл давтагддаг. Үндэж дуртай. Гим тэдэнд ус агаар мэт болсон байдаг. Би анх ертөнцийн эзний хууль, түүний ариун хим хэмжүүртэй тулгарч тэр тачаадахыг завхаарсан гэж үзэн ядагчийг алуурчин гэж үздгийг мэдхтээ эцсийн шүүхэдр би балархан дээ гэдгийг ертөнцийн эзний уучлал надад маш хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон юм. Энэ бол түүний хуулийн гүйцэтгэх үүрэг. Бид үүнийг багж хэрэгсэл толимит ашиглан сэтгэл санаа нь бохир заwaan байгааг хүнд харуулж Есүс Христэд итгэснээр уучлагдах ганцхан найдвар байгааг ойлгуулах хэрэгтэй. Юуны өмнө энэ нэвтрүүлэг зугаацуулж цэнгэх биш. Зааж зөвлөх зорилготой гэдгийг та ойлгоорой. Алдагдсан хүмүүсийг гэр бүл, найзууд, оюутны хотгон, ажлын газар дотроос яаж үрд үнтэй ирж болоод аврахыг бид танд зааж өгмөр байна. Авралын зарыг яаж Есүс шиг тараахыг бид танд сургах гэсэн юм. Энэ маш чухал шүү. Хүмүүсийн авралаас илүү чухал юм гэж үгүй. Энэ бол бидний бодож олсон арга биш. Бидний замаар гэж нэрлсэн юм. Түүний нэрийг дуудсан болон аврагдана гэж Библи хэлдэг. Энд таатай байгаа үзэгтэн баярлалаа. Хэсэг хугацааны Эзэн Иесус, та бүхэнд